байгаад хэллээ. За үнээр энэ за өмнөх хооны явж байгаа бүхийг хоёуд ингэ ярьсан. За Афины Олимпийн мөнгөн медальтай, Асгуугийн мөнгөн медальтай нөхөр ялсан. Нэмэгт 100 кг жинтэй, Японы нэмэгт 100 кг жинтэй Афины Олимпиадад алтан медаль авч ирсэн. За домок түхийг ялсан. Үнээр Дөвшин Баяр маань өнөөдөр за энэ гол алтан медалийг үнээр уйдж авлаа. Үнээр сайхан байна. За үнээр манай уулын жолооч нэг баяртай байгаа хаа. Монгол төм. Яа, энэ хэрэг. Бүх төрөлд нь илүү их гэж авсан шүү дээ, тэ? Олимпийн дэлхийн ургууд энэ аяллаа. Дэлхийн цомын ургын ял, Азийн ургын яллаа. Бүгд нь илүү их гэж авсан Төвшин Баяр ингээд Олимпийн ургын алтан талыг өртлөө. Төвшин Баяр, Төвшин Баяр. За нада Төвшин Баяр гэдэг нэр ямарчсан Монголын спортын дэгд бол маш том одоо. За үнэхээр тотон руу мэдээж уулснаа алтаар өчгдгээр боллоо үнэхээр. Алтаар өчгсөн нь багтаар боллоо да үнэхээр. Ээ хараа. Баттуулаг. Монгол зүйн хавь тамирчин жолоох холбооны ерөнхийлөгч Халтмаг юм баттуулаг гарч ирсэн зогсож байна үнэхээр медаль. Монгол хүн ярин дөхөн тэ. За энэ олон улсын олимпийн орооны гишүүн Галландасын гишүүн. За нөгөө төрүүлсэн бүхийн оноо албаны хоёр гис гарч идэв гэж магадгүй л дээ. За үнээр за манай батлаг гавят за ерөнхийлөгч маань за үнээр их юм хийсэн Монголын жудад их юм хийсэн гэдгийг үнээр харууллаа өнөөдөр. За Жинко клубыг анхлан байгуулж исэн одоо тэрний тамирчин Төвшин Баяр одоо юм хөө алтан медаль ээсэн боллоо яа Төвшин маань. За үнээр гоё харагдаж байна үнээр амар хүн шиг харагдчихэ. За Монголын маань алтан сайн бүтрийн болба тэрдээ тэр манд цаар идэж байна. Одоо Ахиоч Гамбиасар маань гэдэг. Ажнисар маань цаар Монголын маань гадагаа. Түн дуудал их шиглэн. За Монголын төрөнд бол энэ одын бид их шиг нилээн дунссан. Үнэхээр одоо 44 хүн жил дуншлаа. Энэ хүн өдөр их шигд юм ээжээ. За урд нь бодож байгаа зэрэг би жан Галланд дээр дэмсэн. Бүгд медалийн заварч ирлээ. Та үнэхээр энэ трийн зон урганцаар гарч ирсэн дөрвөн мөх төрүүлээ медаль авлаа гэхэд. За Голланд юм бол тийм цэцэл хангалуун биш харагдаж шээ тий. За ихтэй асгаж идэхээр тэнгэр хадагдсан л да. За энэ бол Голланд улсын өөрийнх нь юм байна тий. Олон улсын олимпийн орооны гишүүн Кисик гэж юм байсан. За тэр сайхан байна. За Монголд Миралай гэж одоо Азербайджан улсын амирчин бүрэн дал юм уурт байгаа. За цэцгийг одоо манай жотоп хийх албаны ерхийлэгчтэй гавьд амирчин Халтмагийн Батулаг гард өгнө. За Халтмагийн Батулаг. За энэ үр ямар нөлөөтэй дэлхийн спорт ямар нөлөөтэй юм гэдгийг харуулж байна л да. Цэцэг өг. Жотоог албаны ерхийлэгч ялдыг одоо ингээи 2 3 дахь жил 2 дахь жилээ хашаад ингээд Монголын жотоог үнэхээр за үнэхээр одоо Монголын жотоо төрөнгө үнэхээр затсан л да. Үнэхээр Монголын жотоо энэ нь одоо ийм хариу барихгүй л одоо болохгүй байсан. Үнэхээр одоо даврандад Казахстаны тамирчин жидгэе үрдсэн байгаа. За Казахийн одоо жотоогийн домок тамирчин жидгэе юу. За үнэхээр Казах гэдэг Амгуусын нэрсэн л да. Дэлхийн ургаас анхны дөрөв медаль авсан их анхных нь дэлхийн ургаас. Энэ бас мөнгөн медаль авч байна. Асгаж идгээ. За Төвшин Баяр маань 2007 онд одоо Германд болсон супер уралдаар хүр авч ирсэн. За 2007 онд болсон Германд болсон одоо супер уралд одоо дэлхийн супер дэлхийн цомоос цомд одоо энэ жидгэвийг ялж ирсэн. Сайн мэдлээ. За энэ Олимпиад одоо жидгэвийг хоёр дахь яллаа. Тэгэхээр сайхан байна. За энэ Олимпиаргийн 90 кг-ийн алтан медалийг 100 кг-ийн алтан медалийг Монгол улсын тамирчин олон улсын хэмжээний мастер одоо туудахгүй гавья тамирчид цаадыг авах тодорхой. Монгол улсын баатар боллоо. Баатар боллоо. Хөдөлмөрийн баатар гэдэг чинь буудахгүй байгаа. Найдангийн Дүнчин Баяр одоо хүрдэж байна. Монгол улсын гэр гавья боллоо. За дараа дараагийн олимпиадад Төвшин Баяр ахиад алтан медаль Монгол улстай завчрах баха. Тэмээний жил 24 хүн настай шүү дээ. Амжилтанда цадаж болохгүй. Монголын өвчин найдан гэдэг Төвшин Баяр олимпийн алтан медаль авч ирсэн. Яа, Монголын жүдөгийн фанатуудыг харуулж байна. Яа. Зэрэг алтан медаль
ярс я энэ зүг нь харж ирсэн болохоос Монгол тамирчин зүгээрээс харж ирсэн гоо. За цэцэг одоо жодобёд өнөр гэдэг шалтмагийн батлаг өгнө. За ямар гой зураг вэ энэ? Я ариш хизээш татчих зураг байлаа энэ бол. Шум байр найд алтан медаль ангийн дэвш байр. За энэ заадыг Монголчууд ингэ. За ингэ Монголын бүх баг ирсэн байх шиг байна ерөөсөө. За ингэ бүгдээрээ хамтдаа дуулъя. Бүгд найранд Монгол улсын төрийн дуулал бүгдээрээ хамтдаа дуулъя үзэгчдээ. За Монгол эдг нэр нэгтлэн чигнэн дуурсгалтай гэдэг харууллаа. За олимпийн дэвчэн дээр Монголын дөрөнд дэлгэх шигтгэлээ үзэгчдээ олимпийн ингэ Бээжингийн ингэ бүгдээрээ хамтаа сонсъё үзэгчдээ. Хамтдаа дуулъя. Монгол улсын дөрөнд үлдэг авто сонслоо үзэгчтэй үнгээ сайхан байт юм аа. Олимпиад ингэж Монголын дөрөнд үлдэг сонсох. Гэртээ нэг сонсогоор олимпиад дэвчэндэр сонсох шал өрөд юм байна. Үнгээр одоо нүднээс я харахгүй нүднээс өөрөө ирэхгүй уурсан үзэгчтэй. Баярлалаа дэвшээдээ. Чи үнгээр Монгол улсын одноо олж чадлаа. Шүтэж амдэр я уян юм уйд. Я. Чи үнгээр чадсан шүү дэвшин баяраа. Газар гадаржан галтан. Таны дэлхийн шилдэгүүдийн нэр явлаа. За энэ медалийн нэгийг хийсэн болчихсон Монголын бүх иргэдээ бүгдэнд нь баярын мэдээ өргье. Та бүхэн чинь одоо энэ медалийн эзэн шүү. За дэлхийд их нэгэлж явсан Чингисийн Монголыг өнөөдөр Бээжингийн олимпийн татаамын дээр ингэ эзэглэлээ. Бээжингийн олимпийн татаамыг өнгөр. Яа, өнгөр гоё байна. Цагаат бидний мөчөд бидний цаг мөчөд анх удаага Монгол улсын дөрөнд дүүлт ихлэ өнгөр одоо гайхалтай байна. Хилэг үг олдохгүй байна. Сайхан байна. Яна үнгээр энэ дэс намхан байгаа. Асууд намхан дуурдаг гэсэн. За тийм. За тийм. За энэ үнийг найдангийн дөвшин байр гэдэг юм аа. За тийм. Монголын жотон гэр дэргүүлэх спорт гэдгийг харуулсаа гэр сайхан байна. За Монголын баг тамирчин үнгээр гоё байна. Мөнгөн медаль, алтан медаль. За ахиад алтан медаль, ахиад алтан медаль байх болохгүй гэр. За одоо манай боксийн чөлөөтийнхэн байгаа бас. За мөн жотогийн хоёр тамирчин би. Гэр ийм өчөрдөл. За Монголынхаа шилдэг арга нэг юм жодоош.